those moments I don't think anybody else is going to forget. За залуучуудаа дараагийн тоглолт руугаа шууд орж байна. Мазаалай болон D13. За энэ нөгөө одоо шууд дамжуулалтын дүрс ашиглаад эхэлж байгаа учраас аудио нь сонирн болоод за тэгээ тоглоомын аудио нэлээд сулраад янз янзын ерөнхийдөө бол өөрчлөгдөнө. Тэгэхээр за энэ өмнөнийхэн саунд нь хүртэл нэлээд хойно сонсогдоод байгаа л яах юм да. За тэгээ явандаа энэ асуудал нь бас цэгцрээд байх шиг байсан. За Тамраритагийн трипл киллээр 3 эсрэг нэг цогоо ганцаараа үлдэж байна. За скор унгасан. За байж байгаа энэ нөгөө нэг баахан тохиргооны дүүнүүдээ ингээд соличхоор ийм нэг асуудлууд үүсээд байна. За тэмцээний үзэж байгаа залуучууд та бүхэн бас юу ягаарэ. Гейм саунд нь ямар байна? Миний микний саунд ямар байна? Би өөрийнхөө нөгөө цаанаас ирж байгаа дүрсний маань аудио нь нэлээд сул учраас аудиогоо багасгаад өөрийнхөө микний дууг багасгаад тоглоомын дууг бол тэр чигээр нь бүр тултал нь нэмчээд байгаа. Окей, дуу зүгээр байна гэж байна. За одоо ингэ нөгөө цаанаас ирж байгаа бэлэн дүрстэй хийж байгаа учраас реплейтэй user interface нь хүртэл арай нэг ондоо гоё болоод ирж байгаа. Микс сул байна гинэ. Дуу мик хоёр сул байна. Дуу зүгээр байна. Микрофон нэмчих гэж байна. За микрофоныг би жоох нэмчлээ. За цаанаас ирж байгаа дүрс учраас та бас сайн ойлгоорой. Янз бүрийн нөгөө нэг тоглоомынхон дуу чимээ гэдэг ч юм уу тиймэрхүү зүйлээр би бол маш тийм хязгаарлагдмал байдалтай байгаад байна. Сольж чадахгүй, янз бүрийн хийж чадахгүй. За микнийхаа дууг ерөнхийдөө бол жоохон нэмсэн. Одоо гайг байхаа. За Зилкенберг скаут аваад гараад ирсэн. Бусад тоглогч нар за энэ чи Мара юу ч аваагүй $1900 явж байна. За мистер Кап цогоог унгасан. Хүн donation супер чат. За дээшиг үлдсэн байна. Tesla-гийн thank you гэсэн байна. За Tesla-гээд маш их баярлалаа. Өнөөдөр Tesla-гийн ямар их супер чат явуулаад байна. Одоо болсон байх уу? За баярлалаа тээ. За Рейт Зилкенбергийг унгаасан 4-9-2 болсон. За D13-ын ер нь бол Анхил болон скор 2 амин нэлээ муудсан байгаа байна. Машинган скорыг унгасан ч гэсэн Анхил зөрүүлээд Невзиг нь унгаагаад Машинган ганцаараа үлдсэн. За гэхдээ АК-тай тоглогч үлдсэн байна. Армортай, Киттэй, Молитэй.
За машин ган бол лавел гэж л тоглож байгаа юм байна да. Мистер Кап гараад ирсэн нэгдгийн нугаас анхил улаан тоглогч ойрхон байгаа. За анхил бол ерөөсө цохоосон ч гоо. Тэр чигээр нь гүйлгцэн. За улаан байсан тоглогч 6 HP-тэй. Рейт араас нь Макаравтай гараад ирсэн. Байлтаад байдаг. Заанд ямар ч үсэн буугаа бол олоод авчиж байгаа юм байна. Тоглолтын тооны харьцаа 2-0. За эхний мап нь Nuke гэсэн мап гарч ирсэн. Хоёр дахь мап нь Mazaaлагийн пик Dust 2 юм байна. За тэгэхээр 3 дахь мап гарах шаардлагатай бол Inferno гэсэн мап гарч иж байгаа юм байна. Nuke бол D13-ын сонголт. За D13-ын Nuke сонголтын дээр Mazaalagийнхан City талаасаа эхлэе гэж тоглож байгаа юм байна. За би энийг 1080 за энэ өөр угаасаа байгаа юм 1080 дээр байгаа юм байна. За лобби руу пушлаад ороод ирсэн Mr. Caps таны мөнгийг хийж авлаа. Да скор дээрээс нь 2-ын унгасан бол сүүлийн тоглогч News-ийг Tamararit таун гаагаа. Тоглолтын тооны харьцаа 3-0. За одоо бай раунд орж ирнэ. За энэ D13-ийн 6 явуулаагүй юм шиг байна. ESL руу. Mazaalagийнхан бол явуулсан байсан. Mazaalagийнхны зураг нь гарч ирээд байсан. D13-ийн явуулсан бол зураг нь гарч ирмээр яа. За өчигдөр энэ яг одоо болж байгаа тоглолт бол B группийн 2 дахь тоглолтууд явагдаж байгаа. 2 дахь өдрийн Mazaaлагийн хувьд таялуутай тоглосон. D13-ийн хувьд Camel Riders-тай тоглосон. За энэ шинэ стримийн YouTube-ийн notification очоогүй юм шиг байна те. Дөнгөж цайныг нь дууссан учраас нөгөөх нь орсонгүй болтой. Заагийн тоглолт ороод ирсэн. Шарын дээр нэг хүн байгаад байдаг. Скор. Ямар ч үс нэгийг унгасан. За трейд фраг дараараасаа өрнөсөн. 2-ийн эсрэг 2 болоод минутын хугацаа үлдсэн байгаад News болон Zilkenberg 2 үлдсэн. За сая өсөрч явахдаа нэг тоглолтыг харсан та сайтанда хоёулаа байна гэдгийг бол харсан л байх. Notification ирсэн гинэ. Окей. Би нөгөө гар утсан дээр одоо чатаа нээсэн байгаа учраас яах юм л да. Мэдээгүй юм байна. За доошо бэрүүгээ бомб нь орсон. Гар утсан дээр чатаа нээж харахгүй болвол супер чат хүн донейтэгээд орж ирэхээр нөгөө стриминг юу дэлгэц гацаад байсан. Өчигдөр. За Mr. Cap News-тэй дүгэлдээд унгаасан. За нэгэн эсрэг нэг үлдсэн. Zilkenberg-ийг гэх юм бол 8 илүү. Mr. Cap 7 HP-тэй. За шууд унсаа. За ингэснээр Mazaalai Nuke гэсэн map дээр эхний раунд авч байгаа юм байна. Zilkenberg. Раунд авчээ. За сая энэ шинэ стримийн clean feed дурс мөсний янз бүрийн юм сольж авах зур гэс нэг юм мэдчихлээ. Жахан юм мэдчихлээ. Жахан юм мэдчихлээ. За Mazaalagийнхан өчигдөр таялуутай өстө гоё тоглосон доо. Overtime ч ороод нэлээд ойрхон 2 дахь map дээрээ ч гэсэн бүр нэлээд ойрхон онооны зүрхтэй тоглосон. Яа, Тамира ямар хурдтай гүгээд байна энэ чинь бүр гадуур тэр чигээрээ явчихж байгаа юм уу? За Zilkenberg-д баригдсан. Сая арай л гүч үү? За 2 Монгол баг. За энэ 2 баг хоёулаа хожигдлүүлээдсэн. Одоо мэдээж хоцсон баг Mazaalai-гийн хувьд гэх юм бол маргааш Camel Riders-тай тоглоно. D13-ийн хувьд гэх юм бол маргааш таялуутай тоглоно. За анхил цогоог унгаасан. Буцаад оронгууд Мара шараасаа буугаад зүрж трейдинг хийх гэж шаардлагаар ороод ирж байгаа гэж байна. За анхил дээр контактууд үүссэн. Машин ган энэ зур рейтинг унгаагаад авсан. За скор бүр нэгтүүдд унгааж ах шиг байх юм. 2-9-2 болсон. 35 секундын хугацаа Heaven-ээс нэг тоглогч орж ирнэ.
Үүдэн дээр нэг хүн байгаа юм байна. За смокер таглаж байгаа бомбо тавьж ирсэн машин ган смокын задрахаас өмнө пиклээд унгаач чинь скорыг. Мистер Кап 2-1. Томын үүдэн дээр бол нэг юм байна. Доошоо буух гэж байсан чадсангүй. Түлийн чимээ гарангууд New 7-ээс шууд унгаасаа. За ингээд 3-2. Болж байна. За скор Макаровтай хамгийн урд гарсан гүйж байгаа л харагдан да. За Зилкенберг смокны наан цаанал нэг хүмүүстэй л яваад энэ майнд руугаа нэлээд тулцсан байсан байна. Радио өрөөрөө нэлээд тулцсан байсан. Буцаад ухарсан. За дөнгөж сая ньюк каст хийгээд дууссан. Дахиад ньюк руу ороод ирлээ дээ. Минут 10. За энэ хоёр Монгол багийн одоо аль нь ч хоцсон яах вэ? Маргааш тоглох тэр маргааш нөгөө нэг нь тайлуутай нөгөөх нь Camel Riders-тай тоглоно. Маргаашийн тоглолтод бол илүү сайн тоглож чадчихвэл. Өнөөдрийн тоглолт бол аль нь ч хоцсон хамаалгаа. За гэхдээ энэ тусдаа бол өөрсдөнд нь нэлээд чухал тоглолт болж байгаа. Бараг одоо хожигдсон баг нь бол хэсгээс гарахааргүй л болж хуурна. За News хүлийн чимэгийг сонсож байгаа бол шууд гарч ирээд бууцсан. За энэ дөрөв тоглогчийн дунд орсон л буудаад байдаг. Унгаа чадсангуудаа 3-9 3 15 секунд хугацаа үлдсэн. За бомбон доошо бэрүү орсон байгаа юм байна. Мара жижиг хаалганаас гарч ирнэ. За сайтны ард Тамира. За дэш ямар ч үсэн хайрцагаараа авираад гараад явсан. За флашн дээр цэвэрлэх гэжсэн рейтиг цогоо унгаасан. За машин ган Тамиритаг унгагаа сүүлийн тоглогч анхил ганцаараа үлдсэн 2-ын эсрэг нэг бомбон дээр одоо сууж байна. Киттэй тоглож бомбон дээр суудсан. Салгаад байгаа. Машин ган бол энд амьдраад байна. За салгаад амжиж байгаа юм байна. За сүүлд нь Мара өөрөө гарч ирээд анхлыг унгаагаад раунд авч байна. За Tiger-ийн үед маргааш 2 цагаас тоглолт юм. Маргааш 2 цагаас Lucid Dream-тэй тоглоно. За тэгэхээр маргаашийн тоглолтоос бас их зүйл шалтгааллах нь л дээ. Lucid Dream болон Tiger гэсэн багуудын хожсон баг нь баг хэсгээсээ хоёроор гарч таарах байх. BG Gaming бол гарах нь бол ойлгомжтой болсон. За рейтинг ч маш түргэн тоглолтыг хийж орж ирэх гэсэн болов. Унсан эко раунд явж байгаа. Анхил 2-9-3 анхил өөр 12 HP-тэй болсон байж байгаа. За Тамирарита хаана яваа бэ? Тамираа чинь бүр гадуур тойрцсон явж байгаа юм шүү. За тэнд унгаасан Heaven руу гараад ирсэн байгаа харагдаж байна. AWP болоод авцсан. 2-9-1. За цогоо дээр орж ирээд нэг татсан буудалтаа алдсан зөрүүлээ шууд. Унгасан. За энэ Азийн бүсийн багууд Camel Riders-ийн эсрэг тоглоход бас пинг нь нэлээд өндөр таарад байгаа юм болов. Арай өөр сервер дээр тоглуулж иж магадгүй. Middle East-ийн багууд ер нь бол яг нөгөө Middle East-ийн өөрсдийнхөө нэг Дубайгийн сервер дээр тоглоод байдаг. За тэгэл нөгөө тэрэн дээр бас нэлээд олон асуудал гарч ирсэн шүү дээ. Middle East-ийн qualifier дээр Aekus гэдэг Израилийн баг Дубайгийн сервер дээр 200 пингтэй тоглож ийн гээл. Тэгсэн чинь эсрэг өсөлж байгаа Camel Riders 5 пингтэй байсан гэх мэт. Тийм асуудал бол нэлээд гарч ирсэн. Цогоо орж ирээ Тамираритаг
унгаас нь 4 эсрэг 2. За рейт ороод ирсэн тэр heavy-ний тоглогчтой буудалцаад байгаа болтой. Скор хаагур яваад байна. Заас нь ойрхон азарын үүдэн дээр л байгаад байна уу? За шараас гарч ирсэн байна. Ямар ч бас нэгийг унгаад авсан. Гурван эсрэг 2. За рейт скор 2. Ахмадынхаа эсрэг үлдлээ дээ. Мара машинган. Нэвс. За азарт байсан хүн нуусан сүүлийн тоглогч рейт 2 эсрэг 1. Мара улаан тоглогч унсан машинган. Яа. За nice try. Машинганд бол кит төртөн байгаа юм байна. Асуудалгүй. Янгснер тоглолтын тооны харьцаа 5-3 City талаасаа раундыг бол авлаа. За айл ал багууд нь мэдээж плей-офф руу шалгарч гарахыг л хүснэ. Тэгэхээр энэ тоглолт бол за бидний хувьд одоо нэг айл 2 Монгол баг аль нь ч хоцсон яах вэ гэж хэлж байгаа ч гэсэн энэ багуудын өөрсдийнх нь хувьд бол одоо баг хасагдах уу тэнцээний цааш үргэлжлүүлэх үү гэдэг чухал шат ороод ирсэн байгаа учраас байдгаа зориулах нь ойлгомжтой. Мазаалайгийн хувьд гэх юм бол маргааш Camel Riders-тай тоглоно. За Camel Riders ер нь хэр тоглолттой байгаа юм бол би тоглолтын үзег болохоор сайн мэдгүй. За харин D13 юу гэх юм бол таялуутай таарах учраас нэлээд чанга учраатай таарна. За News Zilkenberg double up гаргаад ирсэн байгаа юм байна шүү дээ. За гадуур тойроод гүйсэн Мара хөлийн чимээ сонсож байгаад смокын дунд шүршээд байгаа. За Zilkenberg саяса тайминг нь ямар амар таачудаа за машингаа унгаас юм байна. Бисээ Zilkenberg-ийг унаач уу гэж бодсон чинь өөрөө шатаад байдаг Тамирарита эзэнгүү дотор нэг хүн байгаад байгаа. За юм сүйтгэжсэн болсон Mr. Cap энэ зур цогоог унгаагаад авсан. Zilkenberg нэг хүнийг харсан, Тамираритаг харсан. Нэг хүн тулж байгаа. Zilkenberg-ийн араас нь гараад ирсэн. Скор. Триггер дисциплин үзүүлээд мэдээлэл аваад явчих гэж бодсон байсан чинь үгүй маа тэр нь Zilkenberg байсан. Эргэж хараад шууд флик шот хийгээд унгаачих чинь. За скор бол сая жоохон явуулчих гэж бодсон баг. Цаашаага бүр явуулаад тэр томын дээр байгаа хүмүүс шарын дээр гэдэг ч юм уу Агийн мэдээллийг нь бүр давхар авч жагаад тэгээд унгаая гэж бодсон байхаа. За ихтэй эсрэг байгаа хүн Zilkenberg гэдгийг скор залуу тамирчин мартсан болтой. Зярит ганцаараа үлдсэн. Янгснер тоглолтын тооны харьцаа 6-3. Рейт бол 1 АК болоод үлдлээ. За бай бол хийчихэл юм байна. 3500 3700 2600. За бусд нь эко раунд хийж байгаа юм уу? За тим юм шиг байна. Сая Mr. Cap 3700 байснаа армор аваад Tech 9 гаргаад smoke гаргачих чинь. За эко раунд орж байгаа юм байна. За Minding Rush орж иж байна. Машинган өөдөөс нь тулна. За инхэл өөрийнхөө өнөө унгаагаал. За сая арга байсангүй дээ нэг шуманд орсон байсан. Нээвс нэгийг унгаагаад байраа тавиад өгсөн. Mr. Cap тэнчээ. Мараг унгасан зөрүүлээ трейдийг Zilkenberg хийж өгсөн 3 эсрэг 2 минут 25 секунд бомбтой тоглогч нь Mind руу орцсон. За скоринг ганцаараа явж байна. Гадаа Zilkenberg сонсоогүй байна. За харцсан. За Zilkenberg өөрөө улаацсан байсан тоглогч. Зүрүүлээд шууд хедшот хийгээл явуулж байна. 2 эсрэг 1. Анхил ганцаараа үлдсэн. За Zilkenberg бол 15 HP-тэй. Цогоогоо өгөх юм бол 100-тай байгаад байна. За Zilk доошогоо орсон. Цогоо heaven дээр гараад ирсэн. Хамгаалж байна да. За одоо бол бомб тэглэх чимээгээр л цогоо гараад ирэх юм болоо. Гэтэ бомбо анхил хаана тавих вэ гэдэг бас сонирхолтой.
За цаг байгаа учраас нилээн л нихуур үзэж байна. Гаднахаа цэвэрлээд авсан хүн харагддаггүй. Цогоо ихтэй бол heaven дээр байсаар байгаа. За сая скопж байгаа чимээ сонсон доор дуурж байна. За бомбо харин яг зөв талдаа тавилаа да. Томийнхоо үдийг смөглж байгаа. За тэгээ шарлууга цаашаа явсан. За юм баригчиж байгаа нэ цогоо. Маа чадлаа. За ингээд 7-3 болж байна. За 4 раундын зүрхтэй. D13-аас tactical time out. Орж ирсэн. Buy хийх раунд нь. За өчигдөр уул нь одоо энэ хоёр баг аль аль нь л хожил авцсан байсан бол ингээд өнөөдөр энэ хоёрын хожсон баг нь баг группээс гарах нь бол бат болох байлаа. Харамсалтай нь хоёулаа л хожигдсан байна да. За Зилкенберг 10 киллтэй. Энэ статистик нь бас буруу гарч ирээд байх шиг байгаа маа. 2 kills in round 10. 10 дахь раундн дээр 2 kill хийсэн гэж гарч байгаа юм. За. Яарэ буруу байна. Нийт 10 раундын турш 2 kill хийсэн гэж гаргаад байгаа юм болов уу гэж бодсон. Үгүй юм байна. 10 дахь раундн дээр 2 kill хийсэн гэж гарч байгаа. За D13-ын одоо тоглолтыг ихний яаж өөрчлөх юм бол харцгаая. Зилкенбергийн AWP, Neusing AWP-гээ double up гаргаад ирсэн. За secret room моли шидэж өгөөл Зилкенбергийг нь чөлөөлчихэж байна. Score. За нилээн sneaky тоглолт хийгээд гараад ирсэн. Нүрээ дарсан тоглогчдын байгаад байдаг. Мара юм байна. За унгаасан. Зөрүүлээд цогоод энэ бомбтой тоглогчийг шар дотор унгаачлаа. Азараар ороод ирсэн Мистер Капиг унгаасан. Цаанаас нь дахиад 2 тоглогч орж иж байгаа. Скор Томми үүдэн дээр байгаа. Азарын үүдэрний тоглогч ороод ирсэн. Скор яг л барьсан байгаад энэ да цайрцсан байгаа. За энэ цогоо бүр спрейцээрээ год унгаасан. Англ зөрүүлээ трилдээ хийсэн машинган хүний давууга хадгалж үлдсэн. Рейт 3 эсрэг нэг дахиад ганцаараа үлдлээ те. За Томми үүдэн дээр. Тэр heaven дээр байсан тоглогч машин рейтийг унгаалаа. 8-3. За цогоо triple kill хийжээ. За энэ smoke шууд өөрөө дараад ороод ирсэн. Тэрэн дээр нь барьсан байсан байна. За D13-ийн үед гэх юм бол Great Sage гараад Mr. Cap ороод ирсэн. Яг нөгөө Asia Minor дээр тоглож ирсэн. Asia Minor эрхийн төлөө тоглож ирсэн бүрэлдэхүүний өөрчлөлт гэх юм бол ерөөсөө нэг хүн байгаад байна. За Rate Zilkenberg-ийн унгаас Neusing Open харин зөрүүлээд хүн унгаагаад байна. Хоёр дахьын унгаасан дахиад бариад байна. За анхил бол энэ дээрээс төвшөл үзүүлсэнгүй цогоо унгаасан. 3 хүн амьд гарлаа. Neusing triple kill. 300 damage үзүүлсэн. 3 хүний унаасан. Mongolians have won 3-1v. Where is the D13 from? What? Mongolians have won 3 гэсэн. Mongolians гэдэг чинь өөр. Клачаалаа гинэ. За Mongolians гэдэг нь өөрөө нөгөө MAZAALAI-гаар хэлж байгаа юм шиг байна. MAZAALAI-гийнхан Clash тоглолтуудыг 3 удаа авсан. D13-ын одоогийн байдлаар авч таагүй л гэж байгаа юм л да. Гэтэ D13 гэдэг чинь бас Монгол баг болохоор тэгээд MAZAALAI зориулсан fact явж байна. За энэ деко раунд
Ороод ирсэн Tech9, Макаро, Сизи. За азараа аглаад Вент руу үсрээл орцгоол одоо бижигнэлтэл. Зилкенбергийн AWP Тамирарита хүлээгээл байгаад байгаа. За энд баригдлаа. Баригдсан Тамирарита. Хоошоо айл хэдийн орсон би дээрээ бомбо тавьж байна. Нэвзи ямар амар унгагаа ичвэ. За сая скопсон чимээ нь бол угаасаа сонсогдсон. За энэ харин эко раундн дээрээ D13-ын ч өстэй. Алж байна да. Зилкенберг. За буудалтай энд алдаал байгаа даа. Машинга энэ зур рейтинг унгаагаад 3-9-3 болсон. Машинганы 2 дахь килл нь байсан. 3-9-2. Кит бол байгаад байгаа юм байна. За энэ дүрс мөрсмэн унаал юу болж байна да. Пэйнч одоо хідэн resolution хідээр хараад байна. За энийг нэмэт. Интернетээр бас асуудал гараад байна уу юу? Ер нь жоохон зуураатай шүү дээ, зуураатай. За уншдаггүй. Hello. За ингээл зүгээр явж байгаа л нэг хэсэг дээр л ингээл. За яг нэг цаанаас ирж байгаа clean video-ийн шууд дүрсийг авахар нэг юм болоод байгаа маа. Судалтай. За одоо гайг баха. За тоглолтын 14 дахь раунд эхэлсэн. 4-9-3. За 4-9-2 болсон. Доош айл хэдийн ороод бомбо тавьж байгаа юм байна. Бууга. Сейфтэд явж байсан тоглогч унгасан. Тоглолтын тооны харьцаа 9-5. Болох нь ойлгомжтой. За. Цогоо ямар ч байсан буугаас хэвлээд үлдсэн. Go TV-гээр дүрс авч шууд амжуулах бол үнэхээр л болно. За Тамирарита скор 2. Тамираритагийн дабл килл ачаар саяны раундыг бол авч байна гэсэн онцлог хайлайт хийж байгаа болтой. За сүүлийн раунд, эхний хагасны сүүлийн раунд орж ирж байна. За цогоо ч бүр гүүчлээ. Мистер Капиг унгаагаал буцчлаа да. Хоёр за 2-9-ний машинганы дабл килл амжилтаар за тэгээ сүүлийн тоглогчийн шар дотор байгааг нарсан бомб бол тавигдаагүй байгаад байгаа. Бомб нь тэр майндын за лоббид онцсон юм байна. Нэвз бол бомбыг харцсан. 5-7-тэй тоглогч юм биш Нэвз. За тойроод алхаал явчлаа бүр. Хүй. Хаашаа харцсан зогсчихсан юм болоо. Бомб аваад вент руу ороод унсан Тамира. За сая Нэвз үлээл уцал гарсан юм болоо да. За бомбо тавьсан. За цаашаа смокероо дамжаад буцаад секрет рүү ороод ивчлээ. Машинганы үед гэх юм бол сая буцаад А руугаа гарсан болоо гэд нэг явах гэснэ. Бомб тавьчихгууд нь буцаад ирж байна. За кит байхгүй юм биш тэрөөсөө. За 14-наас бодлогоосаа.
safe only, even though we burn from the light I bleed. But she bring me back, not a heart attack could take away all the love I had for you. It bleeds for you, it beats again. Oh, you bring me to life. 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 Oh, you bring me to just to feel the fire. We gon' turn up in this place and come alive. За тоглолтын 2 дахь раунд эхлэхэд бэлэн болсон. За энэ завсалгаанаар нь гарч байгаа дуун бүр нэлээд чанга. Энэ геймээсээ бүр нэлээд давсан дуутай байгаа даа. Тэгээд сайвс жоохон зөвлөлээ. Тэгээд чихвчтэй байгаа хүмүүст бол бас жоохон хэцүү байсан байж магадгүй. Sorry. За Рейт Тамрарита 2. Анхил зүхтааж гүйж байгаа л аваа ичлаа. За D13-ын чинь зүгээр нэг ч хүний хохирлгүйгээр раунд авлаа. Тоглолтын тооны яцаа 7-9 гарбууны раундыг D13-ын авсан. За сая Рейт 2 килл хийж өгсөн байна. За бүтэн эко хийж байгаа юм байна. Мазаалай гэдэг юм бол ерөөсөө 5 клок гараад ирсэн байгаа харагдана. За эко раундын дээрээ шууд тоглолт их нэ. Скор тэр секретээс буцаал гарч иж байгаа л харагдана да. За тэр яг секретийн тоглогч юм байна. Ямар ч байсан Зилкенбергийг унгааж аваад өөрөө ихтэй бас нэлээд өндөр даймаж авсан 20 HP-тэй буцаад гүйсэн. За Тамраритагийн байшил бас тундаагүй байшил дээр очсон. Харж ирж байгаад Неузыг унгасан Дактер база шараа орж иж байгаа тоолсон мэр тэр Мистер Кап хамгаална. Хоёрыг унгасан сүүлийн тоглогч цогоо Вентру унах гэсэн байсангүй. Скор яг бэлэн байла. 8. За одоо сая эко раунд хийсэн байсан учраас Мазаалагаас одоо фул бай орж ирнэ. За тэмцээний тоглолтуудын хуваар оноолтуудын талаар мэдээлэл авахын хүсэх юм бол мэдээж манай Метагийн Facebook пэйж дээр пин хийсэн пост байгаа. За тэнд ерөнхийдөө тоглолтуудын цагийн хуваар аль тоглолтуудыг манай зүгээс шууд амжуулах уу гэдэг бүх мэдээллүүдийг бичсэн байгаа шүү. За цайрцсан байсан Зилкенбергийг унгаагаад түүний давуу бий болсон. Мара харин гадуур тойрч орж байгаа. За цаана дахиад нэг хүн байсан да. За энэ дураар цогоо гадаа үмэн хийж байна. Анхилтай л дүүлдэх гээд байгаад байдаг. 3-9-2. За Неws
Татвар төрөд явж байгаа тоглогч. За энэ машингаан бол бүр яг барьсан байсан. Унгаасан 2-9-2 болсон. Бомб нь бол байгаа. За машингаан бомбтой юм байна. За 10 ороод ирсэн. Скор азарын үүдэн дээр байгаа тоглогч. За скор Неузыг шууд унгаасан. Бомбтой тоглогч машингаан ганцаараа үлдсэн. 2-9-ийг нэг бомбо бол тавиагүй. Буцаага зөрүүлээд скорыг унгаах гээд төхөд яваад идэг. За энэ нуруугаа харалцсан. Яа, сая гадагшаа гарсан бол рейт нуруугаа харуулсан л зогсож ил одоо. За 25 секунд үлдсэн. Машингаан доошоо ороод бомб тавьсан. За вентер нэг бууж ирж чинь. За хоёулаа буугаад ирж байгаа юм. Рейт смокер тагласан. За машингаан рейт скор гэсэн хоёр залуу тамирчны тоглогчийн эсрэгэл үлдлээдэ. Машингааны хувьд гэх юм бол одоо туршлага бол хангалттай байгаа. Ийм ситуацид ямар тоглолтыг хийх үү гэдгийг бол энэ сервер дээр байгаа хүмүүс донд хинээрч заалахгүй баха. За нэгтгэн унгаасан. За nice try. Рейт зөрүүлээ трейдийг нь тэр дор нэгээд раундыг авч байна. Авчиж байгаа юм байна шүү дээ. Амжсангүй, кит байсангүй, машинган клаш хийлээ. Абисэс шал өөр статистик харсан сууж исэн чинь. За машинганы цаг авч тоглосон тоглолт. Үр дүнгээ өглөө. Энэ одоо юу болж байна? Win. Скор Мара дээр хутга хийх гэжсэн байна. Яа тэр дүрсэн ороогүй юм биш үү бүр. Сонирхолтой дүр зураг бас гарсан байна. За тоглолтын тооны яар 18 D13-ийн зүгээс Анхил AWB гаргаад ирсэн байна. За. Анхлын AWB гаднаа авч байгаа юм байна да. Майнд дээр рейд ганцаараа SMG-тэй тоглож. Зилгэнбэ гэсэн зүгээр азарын наглангууд айл хэдийн доошиг үгээд орчлоо. За News Анхил хоёр гадаал оптох гэдэг байна да. Зилгэнберг хулгайгээд орсон байсан рейд дээр бол төвгүй хин шиг толгойг нь орж байгаа л унгаачлаа. За Анхил тэнд нэг оногдсон 31 HP-тэй болсон. Өөрөө бол AWP-тэй тоглогч. За цаашаага ямар тоглолт Зилкенберг хийх гээд байна. Буцаад бүр тойрол яваад гарагдана. Хин тамираг л хөөгөөд байна да. За унгасан Зилкенберг ямар хим хийж байна. Доор Б дээр бол зүгээр эзэлж байна. Скор ороод ирсэн. За бомбтой тоглогчийг харсан. Өөрийнх нь мэдээлэл ирсэн. 5-9-3 болсон байж байгаа. Эндээсээ бараг сейв гол орох байхаа. D13-аас. За Зилкийн тоглолт. Тунгой орлоо сая бол. Яа харахгүй. За ингэсээр тоглолтын тооны яар 11-8 болж байна. Nuke гэсэн map чинь D13-ийн пик юм байна шүү дээ. За Vito-ны хувьд гэх юм бол D13 хамгийн ихнийхээрээ overpass-ыг бандсан байна. MAZAALAI-гийнхэн Vertigo бандсан байна. За тэгэнгүүт D13 Nuke пиклээд MAZAALAI-гийнхэн Dust 2 пиклээд тэгээ D13-аас Mirage-ийн бан, MAZAALAI-гаас Train-ийн бан орж ирсэн байна. За тэгээ хамгийн сүүлийн map нь Inferno гарч байгаа юм байна. За Зилкенбергийн тунгой тоглолтыг давтж харууллаа. Машинган 17 киллтэй, Зилкенберг 18 киллтэй. За энэ хоёр лежендүүд болвол
бэлтгээ хийж байгаа юм байна. За Тамира энэчнээс CZ-тэй эко раунд ороод ирсэн юм уу да. За Rate CZ авцсан. Тамира Rate CZ авцсан. 1000-тай 500 үлдээсэн. Бусад 3 тоглогч нөгөө сейв хийсэн буутайгаа. Тоглоод байна. За өмнөх раундын импакт үзүүлсэн тоглогч Зилкенберг Майнд руу энэ удаа Макаровтай явлаа да. За тэр гадаа секрет дээр AWP гараад ирсэн. Бага харагдана. За Тамирарита Мараг Азарын үдээр шууд пүүшлж ороод instant headshot хийгээл унгаачлаа. За эндээс Зилкенберг баг хөдөлгөөнд орох юм болоо да. Майнд дээр Rate ганцаараа хамгаалаад байгаа. 35 секундын хугацаа үлдсэн. За энэ зүр News за CZ-тэй тоглогч дүүл дээр ялтыг байгуулж байна. Машин ган нэг унгаа 3-9-3 болгосон. Сайдын дотор хүмүүс байгаад байгаа. Цогоо байлдаад байдаг. Машин ган дээрээс нь тусламж ороод ирсэн. За Mr. Cap унгаас News Heaven-ээс орж ирээд унгааж байна. 15 секунд үлдсэн байж байгаа. Бомбо тавих хэрэгтэй. Вентер гараад ирлээ. За гараад ирсэн. Яа, анхил. Жохон сууж байгаа л унгаасан да. Буугаас хэлсэн байсан тэр нь бүр аимшигтай тус хүргэж байна. За энэ дээр Тамира бол өстой янзын буутсан байна шүү дээ. За Rate-ийн бас авсан дүүл. За анхил 17 фрагтай багаа тэргүүлсээр. Анхил скор 2 17 16. За 15 тоглогч нь Mr. Cap юм байна. За энэ ч Зилкенбергийн 2 AWP-ийн дүүл харагдсан. Залуу AWP. Нөгөөх нь veteran AWP. Хоёул өрсөлдөө. За Зилкенберг дахиад нэг хүнийг унгааж гата. Скорыг унгаачлаа. Дөрөв 3 минут 10 секунд хугацаа үлдсэн. За энэ бомб нь машин ганд байгаа юм байна. Эзэнгүүр орсон. За Mr. Cap томын үдэн дээр байгаад харсан. Контактууд үүссэн. За машин ган шууд авчиж байна. За намайг Микэ жоохон чангалчаарай гэсэн юм. Микэ жоохон чангалчлаа. За News Rate-ийн зур хамгааж авсан. За энэ раунд нэр бол өстой төвггүйхэн шиг ганц ерөөсө цогоог л алдсан байгаад энэ шүү дээ. Раундыг тун амжилттай авч. За яа харахгүй Зилкенбергийн гадуур хийсэн AWP-ийн тоглолт болвол дахиад гоё болж чадлаа. Impact player раунд 21 гинэ. За Зилкенбергийн хувьд бол яг гой тоглолтуудыг бол хийж чадчихна. Tactical timeout D13-аас орж ирсэн. Eco round орж иж байгаа юм бол одоо 5 USB гаргацсан л байгаа харагдана. Cousin of Zoidberg гинэ. За Зилкенберг ерөнхийдөө бол 9 удаа дүүэлцснээс 6-ыг хожсон байна. За Eco round ороод ирсэн 5-7 Deagle Tech 9. За энэ Mind дээр Rating Deagle-ийн тулаан хийх гэлээ. За Eco round орж иж байгаа учраас бас нэг тал руугаа нэг харахгүй ер нь жоохон харцсан байдалтай л болдог. За харин цогоо Макаровтай нэг тал руугаа гүйчих юм болов яах юм бол.
За рейт нэлээд өндөр дамижийг авсан байна да. 6 HP-тэй болцсон байна. Майнд руу орсон. Рейт. За тийм тамираритаа нэг тоглогчийг унгааж яах юм? Нэвсийг унгаасан байна. Майндыг ерөнхийдөө бол эзэлсэн. Эко раунд байгаад байгаа. Машинган. За яг энэ доор нь рейт харцсан л байгаа даа да. Хүн унгаах нь за рейт ямар ч байсан нэгийг унгаасан. Өөрөө улаацсан байсан рейт бүр хоёрыг унгааж штэ. Цогоо маар хоёрыг. 4-9-2 болсон. За. D13-ийн чи ямар 2 раунд авчваа. Арваа сая зүгээр эко раунд гэсэн тунгой явчихсан. Дийгэлтэй байсан залуучууд тунгой гоё фрагуудыг хийлээ. За Тамирарита 2 килл хийсэн байна. Рейт бас сая 2 киллийг хийсэн. Майнд дээр дийглэр. Яа, анхлын AW гараад ирсэн. Цогоо дийгэлтэй. Буугүй. Тоглолтын тооны ярьсан 12-10 ердөө 2 раундын зөрүүтэй болсон. Явж байна. За гадаа 2 хүн Зилкенберг дахиад импакт үзүүлж байна да. Heaven дээр анхил солигдоод AWP-тэй гараад ирж байна. За энэ News харин за сая хүлээж юм гаргасан та. Тамира бүр нуруугаа харуулад гүйж байгаа л унчлаа. За гадны хүн унсан. 1 минутын хугацаанд 5-9-3 болсон байгаа. За гадуур томын үдээр яваал орлоо доо. Тоглогч нар. Машинган бомбтой байсан тоглогчсон. Цогоо энэ зүр скорыг унгаа. За рейтинг дабл килл орж ирсэн. Анхил ганцаараа үлдсэн. 3-9-1. Баруун доороос нь буудаад идэг. За задлуулсан. 15 HP-тэй буугаа сэвэлж үлдэж чадахгүй юу? Цогоо айл хийдийн гараад ирсэн. За 13-10. За зөрөөд дахиад D13-аас одоо ямар раунд орж ирэх юм бол доо. Мөнгө бол бас хэцүү л болсон байгаа даа. За Зилкенбергийн opening frag. Гоё яхаа. За авчиж байгаа юм байна. D13-ийн. 3 гар буутай, 1 оптой. За open яг одоо энэ пүшлээд явж байна анхил. За энэ раундыг алдчих юм бол тэгэл нэлээд хэцүү бол. За бууных нь үзүрийг Зилкенберг харсан болов. За шууд юм байна. Саяныг урагшилсан бууных нь үзүр нь гараад ирсэн байж болох юм. Зилкенберг шууд зүгээр гарч ирсэн магасан. За гадуурн дээрс нөгөө Макаровтай тоглогч чинь ажил хийж явна да. За цогоо бомбтойгоо унсан. 3-9-2 скор. Яг нэг юм араас нь ингээл харсан тоглолт. За скор ямар гоё 2 киллийг хийчүүдээ. Мара ганцаараа үлдсэн. 2-9-1 за. 2-9-1 үлдсэн гэсэн Мистер Капийн хувьд гэх юм бол 5 HP-тэй скор 100-тай. За Мара ямар тоглолтыг хийх нөө бомб цонхны доор унтсан байгаа юм байна. Шатны доор. Энд дэр нь бол ерөөсөө харсан хүн байхгүй. $40 секунд үлдсэн. Майнд руу явчих болно. Доошо B руу орох юм бол одоогийн байдлаар ерөөсөө хүн байхгүй. За тэр секретээр скор тойроод доошо орж. За энд баг Мистер Капт баригдчих юм байна да. За тэгс. 13-11. За зөрөө тарин Мазаалагийнхан мөнгө хэцүү боллоо доо. За D13-аас tactical timeout орж ирж байна. Зилкенберг Машинган 2 20 килл, 23 килл гээд.
явчихна. How does Mara like his dinner гэж Mara нэйтэд гинэ. Надаа ESL-ийн 11 шок-шогийн бичдэг юм дээр ямар юм бэ? Гэтэ бас яа хаяа мэдрэмжтэй бичиж байгаа юм шиг. За, майнд руу гүгээд ороод ирсэн. Энэ цайрцсан хүн хан тэрвэрээ суугаад байдаг. Рейт доошоо өсрөх гэж байгаа чадсангүй. За, энэ анхлын скопж байгаа чимийг Зилкенберг бол сонсцсон. Бити гараарай л гэд хэлсэн байгаа байх та. За, энд ч жоохон урагшаага битлэх юм бол Зилкенберг яг баруун талд нь барьсан байгаад байгаа. За, яг л энэ тал байна да. Дахиад анхил дээр унгаах гээд байна да. Энэ удаа өөрөө битлж байгаа дунлаа. Машинган бомб тавьсан 392. За, тэнцээ цогоо анхлыг гүцээгээд унгааж байна. Бомб сайт руу нэг хүн орцсон. За, Мистер Кап орж ирэнгүүтээ унгаагаад цогоо ганцаараа үлдсэн байсан. AWP барьсан байсан. Мистер Кап. Гаса. Арун 2-13. За, тун ойрхон л үзэж чинь да хоёрог. За, сая энэ дээр нь Зилкенберг яг өөрөө ороод ирсэн. Өнөнд нь ороод ирсэн учраас анхилд бол нэг асуудал байсангүй. За. Тэр ортлоос AWP бол ерөөсөө байхгүй англ. Оптойгоо. За, англын AWP гаднаа. Авч тэнд нэг тоглогч. За, смокер хан босгол ороод ирсэн. Энэ дээр нь харин англын AWP secret ESL татаад гараад ирэх юм болов гэсэн заа яг гарч ирсэн дээ. Нэвзийг унгасан. За, нааруу тоглолт хийх гэдэг нь лобби дотроо 3 цуглцсан л байна мазалагаас. За, шарын дэше флаш оруулаад өгсөн. Мистер Кап нэг хүн унгачаад байраа тавьсан. Цогоо зөрж ороод. За, энэ чи трейдүүд араараас ороод ирсэн. Нэг мэдсэн Зилкенберг ганцаараа үлдсэн. За, 2-9-ийг нэг Зилкенберг буцаж гүөх гэж байгаа чадсангүй. Рейтэд баригдсан. 13-13 тоглолтын тооны ярьцаа. За, 20 килийн үзүүлэлт авсан хүмүүс. Мистер Кап 21 фрагтай, анхил 20 фрагтай. Сервер дээр нийтдээ 4 хүн л 20 фрагтай гарч ирлээ. За, эко раунд 1 АК-тай юм байна. Мара АК гаргаад ирсэн. За, гадаа EWP байгаа. Heaven дээрээс унгаасан. За, энд контакт үүсгэндээ. За, яг нуруугаар оруулаад. За, юм шийдэж байгаа чимийг нэвс бол сонссон л байх та. Скор энэ зур харин зүгээр. Моментыг ашиглаад Secret-ээс 2 хүнийг унгасан. Зилкенберг цогоо 2 үлдсэн. Цогоо ганцаараа үлдсэн. 5-9-1. За, энд яач чадсангүй. За, Мазаалагийн ямар тоглолт хийхийг харцгаая. 14-13. Real MVP. За, nuke дээр observer хийн гэдэг бол бас аимшигтай шүү дээ. Яг энэ дээр доороо
давхарцсан радар дээр маш хэцүү харагддаг учраас nuclear observer хийх гэдэг бол үнэхээр чаленж хийсэн асуудал. За гадуур 4 орсон секретээр. Нээвсийн үед гэх юм бол ардаа үлдсэн байгаа даа. За тамира дээр л контакт орж ирлээ. За нейд нь ямар амар орчив доо. За тэнд рейт бас тусламжаар ороод ирсэн байж байгаа. За рейт тамира 2 хуваагаад авсан. Скорын зур фланкэн дээр тоглож исэн. Нээвсийг үн гасан. Ард нь байсан нээвсийг үн гагаад. За ямар ч асуудалгүй. Раундыг авлаа. 15-13. Match point. За нээвсийн тоглолтыг бол уншиж байна энэ чи. За стрим үзэж байгаа хүүхд залуучууд та бүхэн мэдээж subscribe хийж амжаагүй байгаа бол channel дээрээ subscribe хийгээрэй. Mr. Cap Tamrarita-гийн frag хийгдснээр 4-9-3 босон. За энэ чи Tamrarita ямар ч 2 дахь унгаагаад за энэ map-ийн дүр төрх ер нь бол ойлгомжтой болж ах шиг байна да. Мара ганцаараа үлдсэн. 4-9-1. За Марамс 16-13-ын харьцаатайгаар хожиж байна. За эхний мапыг ямар ч байсан D13 авлаа. Nuke гэдэг map бол D13-ын пик байсан. За хоёр дахь map-аар Dust 2 гэдэг map тун удахгүй эхэлнэ.
За 2 дахь map эхлэхэд бэлэн боллоо. D13 болон MAZAALAI гэсэн баг. За одоо энэ MAZAALAI-гийн сонголт. Даст 2. За Mr. Cap ямар ч үсэн лонго эзлээл. Нилийн раундыг явуулсан. 5-4 минут 25 секунд. За энэ R бол орох юм байна дээр нь. За скор ганцаараа B дээр үлдсэн. Б-ийн хөдөлгөөнд орох хүмүүсийг нь унгах гэж үзэн цогоо англиг унгаага 4-4 болсон. Минут 10. За скор тэнд Б дээр хөдөлгөөнд орж байгаа л харагдана да. За скор унж байгаа байна. Дээрээс нь нэмэх нь News. За цогоо 2 дахь унгаасан сүүлийн тоглогч Тамирарита ганцаараа үлдсэн. За нэлийн пиклэх гэж үзсэн чадсангүй. Гарбоны раундыг MAZAALAI-гийн авч байна. За эхний map Nuke гэсэн map D13-ийн пик байсан. D13 ялтыг байгуулсан. За бүтэн эко орж иж байна D13-аас. За сая Nuke-ийн тоглолтыг харж байхад бол City талаасаа бас нэлээд гоё тоглолтуудыг хийжсэн MAZAALAI-гийнхан Terror-тай ороод бас тодорхой хэмжээний хүссэн тоглолтоо үзүүлж чадсангүй. Гол 4, long 1. За short-ийн баахан толгоонууд харцсан. Машин ган бууддаггүй. За харж байгаа нэлээд тогтож байгаад буудаж эхэлсэн. Ямар ч үсэн Тамираритаг унгаагаад авсан. Англиг бас сая тархицсан л болоо да. Буцаад смокын дундуур хөөгөөд орж байгаа харагдаж байна. За бомбтой тоглогчны чирээт. Гарч ирээд унжах. Анхил унсан. За сүүлийн тоглогч Mr. Cap. Унсан. 2-0. За раунд болгон дээр нэг юм impact player гэж л онцолж харуулад байгаа. 2 дахь раундын impact player-аар машин ган гарч ирсэн байна. 200 нийт 262 damage-ийг үзүүлсэн. 2 kill-ийг хийсэн. За лонгийн контролын төлөө тоглосон MAZAALAI-гийнхан ямар ч байсан лонг контрол аваад цогоог үлдээчихэж байгаа юм байна. За флаштаал гарч ирэл буцаал эзэлсэндээ Питэнд нэг хүн үлдээсэн байгаа. Цогоо M4-тэй. За энд Анхил Тамирарита 2 гараад ирсэн л хараал гараад. За цогоо ямар ч үсэн 2 хүнийг харсан. Энэ цэгэр кантнерээр орсон. Анхил баг мойлын дээр орчих нь удаа шатаад байдаг. За гараад гүйсэн. Шууд унж байна. Лонг дээр хүний алдсан. За энэ зур харин рейт тэнд Б рүү орж байгаа гэж байгаа юм. За рейт Неузиг унгаацсан байсан. Зүрүүд машин ганд унчиж байгаа юм байна. Голоор орж болно гэдэг мэдээ дээр нь Зилкенберг контакт үүсгээд байгаа. 4-3 45 секунд явцуулсан. За Мара энэ смокын дундуур пүшлээд орох юм бол Mr. Cap руу гарна да. За сая тайминг нь хончиггүй таарсан Mr. Cap. За өөрөө пиклэл унчлаа. За бомб тавьсан скор 1-4. Амжаа.
Тоглолтын тооны харьцаа 3-0. За энэ хоёр баг хэрвээ буудалтууд нь ерөнхийдөө тоглолтын тэнцчих юм бол дараагийн map гарч ирнэ. Тэр нь Inferno гэсэн map байгаа юм байна. За Zilkenberg AWP-тэй City талаас гараад ирсэн. За тэнд B дээр 2 хүн тоглоод байгаа. News болон Machine Gun 2 л B дээр тоглоод байгаа юм байна да. За Б-ийн хонгил дотор бүр 5 уулаа цуглдсан байна. Зэрэг пиклээ. За ямар ч гэсэн rate 1-ийг арсан. Зөрүүл смокер оруулж агаад Machine Gun. За Machine Gun News 2. За News бүр 3 тоглогчийгч гаргаал унгаалаа. 4-0 тоглолтын тооны харьцаа. За average damage-уудыг харуулж байна. MAZAALAI-гийнхан бол бүгд за ихэнх нь 100 гарцсан. Tactical time out орж исэн D13-аас. За энэ News бас тунгой бууджээ. За өмнөх map-ийн рейтингээрээ Mr. Cap тэргүүлсэн байна шүү. За одоо eco round ороод ирсэн. Дигэлтэй нээд нь ямар амар орчив. Доос толгоон дээр нь задарлаа. За голоор гараад ирсэн. Рейт ямарч исэн. Зэрэг орж яваад хүний тоогоо тэнцүүлээд авсан. Дигэлтэй 4 дигэлтэй тоглогч нар л байгаа даа. За энэ нээд анхил дээр яг л орох нү дээ тэгсэн. Яа 27 HP. 2 нээд орж ийн үгээр. Мара бас сая City-гээс нээж хийж байгаа юм болоо. Аваал явангаал алтлаа. За Тамирарита энд болсон. Zilkenberg-ийн 2 дахь килл. За цогоо тэнцээ Mr. Cap-ыг унгаа сүүлийн тоглогч Rate ганцаараа үлдсэн. Бомбтойгоо юм байна. За бомбо тавьж байгаа. Мара нэг үсрээд хараад идэг. За дахиад нэг үсрэгт нь. За Мара унсан. Rate чинь бүр цогоог араас нь унгаагаад авлаа. За лонг дээр нэг хүн байгаад байгаа. За ямар ч үсэн АК болоод авцсан. Нэгийн эсрэг 4 үлдсэн байсан. Нэгийн эсрэг 2 болгосон. Rate. За Zilkenberg дээр гараа унгаас нэгийн эсрэг 1. Rate. News-ийг гэх юм бол 100% амтай. За бомб салгаа суудсан. Амжсангүй. За Rate. Nice try. News киттэйгээ бүр тэр чигээрээ чичирчлээ. За эйс хийсэн юм байна штэ. Rate чинь бүр. Тавуулангийн унгаасан байна. За 5-0 болсон. AWP гараад ирж байгаа анхлаас. Флаш алдах.
За лонг контролыг Мазаалагийнхан авцсан. Хараад байгаа. Шортоор 3 орно. Лонгоор 1 орно. За харин AWP-тэй Зилкенберг машин дээр нь л барьцсан л байгаа даа. За Неус харин Бэгэр нь пүүшлсэн байх шүү. Нэг тоглогчийн араас ч рейт доод хонгил дээр гол харцсан суугаад байдаг. За шууд унгаасан. Лонгор нэг хүн Агийн сайт руу тоглогч нар ороод байгаа. За Марагийн баруун дээр нь л 3 хүн л яваад байна да. Мистер Кап. За хоёр тоглогчийг харсан. За энэ дөөрөө буудалдаа алдчих юм. Мара Неус хоёр. За цогоо нэгийг унгаасан. Сүүлийн тоглогч Ангел AWP-тэй ганцаараа үлдсэн. Зилкенберг дунж байгаа юм байна. 6-0. За Неус 6 дахь раундын impact player болжээ. За хэрвээ тоглолт энэ байдлаараа үргэлжлэх юм бол Мазаалагийнхан тэргүүлээ аваад байх юм бол цуврал 1-1 л болж тэнцэхэндээ. За голоор шууд гүгээд ороод ирсэн. Зилкенберг дээр шууд унгааж байна. Тамирарита Неус хоёр нэг смокны наан цаана орцсон л. За яг смокер зөрүүл явцсан. Неус зөрүүлээд унгасан. Пүү Неусийн бодол ямар амар байна. Тэгэхээр хайрцаг дээр гарсан үнийг өөр аимшигтэй буудаж унгааж байна. 3-2. Мара машингаа 2 үлдсэн. За машингаа AWP-тэй хоёулаа киттэй юм байна. Смоктэй 2 смоктэй. За нэг флашн дээр л Мара гарлаа да. Гарсан сайтынхаа арыг шалгаж гарч ирсэн хүн байхгүй. За тэр тавцангийн хүн яагаад гарч иж буутахгүй байгаад. Цонхон дээр хараад зүгсэн байгаа юм шиг байна. За энэ ч унсаа машингаа 2-9-1 авсан. За ингэснээр D13-ийн ямар ч үсэн. Эхний раунда амжилттай авч чадлаа. Голоор сая нэлээд ширүүн орсон. Тэр тоглолт нь амжилттай болж байна. За скор пүүшлээд орж исэн Неусийг мааж байна. Засаа бомбо тэр шидэж байгаа нь харагдуу да. Тамира унсан 4-4 бомбон сая шидэж байгаа нь тэр шорт тэр Зилкенберг харагдсан байхаа. А Б3 ганц хүн авсан байж байгаа. Машингаа ганцаараа Бэга за голд хамгаалтан дээр ороод ирсэн байгаа юм байна. Зилкенберг AWP-тэй скорыг унгаасан. За зөрөөд нэг кросс хийх гэжсэн. Анхил энэ дээр нь бол шууд унгаасан. За шортоор л орхондоо Анхил Мистер Кап 2 цогоо бүр лонгоор нь тэр чигээр нь бүүсэлсэн. За Мара дээр 2 тоглогч орж ирэх нэ. Мистер Кап Анхил 2. За ороод ирсэн. Мистер Кап ямар ч байсан Мараг бол шууд унгасан 2-9-2. Мистер Кап өөр 16 HP-тэй болсон. Араас нь цогоо гүйж байгаа. За улаан тоглогчийг шууд унгасан бомб тавьж байгаа Анхил AWP-тэй. За сайт нь дотроо орж байгаа шууд бомбо тавьсан. Шийдэх юм бол байхгүй. Машингаа нэг флаштай юм байна. За Анхил Ситигээ татснаа лонг руугаа татсан. За энд буудалтаа алдсан дээр нь цогоо бол ерөөсө өршөөлгүй байлаа. За ингэсээр 7-1 болж байна.
Цогогийн дабл кил. За News 10 килтэй, цогоо 11 килтэй. Өөртөө багийг тэргүүлж юм. За анхил тэнцээ 1 кил. Тэвчвах юм. За лонго шууд гүгэд ороод ирсэн. Өөдөөс нь каунтерлаа флаш хийгээд удаагаад байгаа. Зилкенберг. Ямар амар ширүүн орж яана саяцгаа. Лонго эзэлсэн. Анхлыг питэнд үлдээгээд бусдны явсан. За энэ яа за анхил өстэй. Нилээ нарийн цагаар харж байгаа. Зилкенбергийг шууд магаалаа. Шортоор хүмүүс орох юм шиг. За Мара дээр Тамрарита тулахад бэлэн. За сүүдэр нэглээ гарцсан. Мара унгаасан. Дахиад араас скор байгаа. За шортоор 2 орсон. Лонг дээр нэг байгаа. Lower tunnel дээр D13-аас бас нэг тоглож байгаа юм байна. За энэ чи машин гэн бүр гартаа юм барьсан тэр чигээр гүйж байгаа. Шууд унж яхаа. News ганцаараа үлдлээ. Нэг эсрэг 4. Голоос Mr. Cap орж ирнэ. За Mr. Cap руу хараал байгаа. За харсан. 16 15 HP-тэй болсон. Сайрсан. Зүрүүлээд скор унгааж байгаа юм байна. Долоо 2. За анхлын буудалд бол бас чам байлаа да сая. За Зилкенбергээс скаут гараад бусд нь гарбуутай энэ ч форс хийж байгаа юм байна штэ. За энэ Бэрүү гүйсэн тоглолт орж ирлээ D13-аас. Рейт унсан. За ордгүй тэгээд хонгол дээрээ байгаад байдаг. За юу болж байна энэ ч. Би дээр байгаа 2 хүн нь ямар хэм хийчихвэ? За Мара цогоо 2 2-9-2 үлдсэн. Гэтэ буу бол байхгүй. За энэ скор сая. Уул нь хараад байж ах шиг байсан. Шууд унсан. Мистер К байрш тодорхой болсон. За энэ ч смокын дундуур анагдаад уншиж байгаа юм байна. За энэ эко форс раунда авчлаа шүү дээ. За ингээ бомб салгаснаар 8-2 болж байна. За энэ өнөөдрийн сүүлийн тоглолт явагдаж байгаа. 5 цаг 30 минутаас эхэлсэн тоглолт. 2 цагаас Вичи болон Тайгер багуудын тоглолтоор өнөөдрийн стрим эхэлсэн. За маргааш 2 цагаас дахиад тоглолтууд гарна. Зилкенберг скорыг зүгээр тэр чигээр наваал ажлаа. За энэ чи анхил AWP-г наваад бутсан. За Тамира Зилкенбергийг шортоор орж иж байгаа юм. AWP-тэй байсан хүмүүс юм. Аль хэдийн сайт руу орцсон л байна да Тамира. Ганцаараа яваад орсон. Бусад тоглогч нь одоо шортоор орж ирж байна. За Ситигээс нь машингаа орж иж байгаа бол тэнд лонгоос нь цогоо харцсан байгаад байгаа. За машинган нэгийг унгасан зөрөө унтсан. Мистер Кап цогоог унгаагаад 3-9-2 болгож байна. За Рейт Мараг унгаас News ганцаараа үлдсэн. Хайр байсангүй. За Мазаалагийнхан мөнгөгүй болсон. За дахиад
Force ичж байгаа юм байна. 2 CZ, 257, 1 scoutтай. За энэ одоо ингэж гарч ирсэн. За ямар ч гэсэн нэг AK-г бол News олоод авсан лонгоос нь. Машинган бэгэн гадаа. За энэ шалгахгүй өөрөө тамираас дутуу шалгаад гарч ирж байгаа юм. Цонхон дээр нэг хүн байгаад энэ унсан. Яамса. 8-4 тоглолтын дооны ярьцаа. За одоо эко раунд орж ирэх байхаа мазалагаас. За 5 USB-тэй салаад явсан. Машинган Б дээр ганцаараа үлдсэн. За машинганы USB руу 5 хүн л орж ирэх гээд байна да. Ганцаараа л хамгаалаад байгаа. За энэ контактууд үүсээд ирсэн машинган. За эндээс бол яарч чадсангүй. Аль хэдийн дээр үзлээд орсон. За араас ретейк нь орж иж байгаа Тамира. За Тамира. За үгүй мэн Тамирач одоо гурван гэрн гаагаад байна уу гэсэн чинь Rate Mr Cap 2 араас нь буудаад байгаа юм байна. Сүүлийн тоглогч News анцаараа үлдсэн. Заангстер 8-5 buy round орж ирнэ одоо. За өнгөрсөн 3 сарын турш өнгөрсөн 3 сарын хугацаанд Dust 2 476 дахь удаага тоологдож байна гэсэн байна. Сонирхолтой статистик гарч ирж байна. За лонгийн контролыг D13-ийн шууд. Аваад ороод ирсэн. Англигийн эд авдаг. За машинган Б дээр хамгаалтан дээр тунал гоё хамгаалаад байгаа да. За тэгсэн чинь сая скор дээр бол шууд ороод унж байна. 4-3. За энэ аагаас Mr Cap ардаас нь хүлцэн байгаад байгаа. За энэ Зилкенбергийг ямар ч байсан араас нь орж ирээд унгаасан. Сүүлийн 2 тоглогч Мара цогоо 2. За энэ 2 тоглогч бол баг одоо бууга сэвлэл гэж байна. За Бэрүү бол амжилттай яваал. Орсон. За энэ хүү цогоо Мара 2 сүүлийн раунд руу бууга сэвлэл орчин. За энэ сэвлүүлэх нь яг нь Тамира гүүгээд байгаа Мара бол сонссон сая. За цогоод энэ Mr Cap-ыг унгааж байна. За эхний хагасын сүүлийн раунд гарч ирж байна. За снайпер авсан голоо нэвтлэх гээл байна уу да. За гол нэвт буудаад идэг Mr Cap машин ганыг унгаачлаа. За тэнгуүтэ бэрүүгээ гүцэн. Энэ зур Тамира бэрүүгээ шууд гүгээд орж байгаа юм байна. За Тамира тэгснэ өөрөө News дунчиж байна. Сүүлийн раунд 4-4. За скор шортоор айл хэдийн яваад орцсон.
Марагийн араас нь л гарч ирэх гэдэг юм да. Мара тэнцээ лонго харцсан зогсоод байгаа. Шорто алдсан гэдэг мэдээлэл ирсэн үү ирээгүй юу? За одоо л буудалцж байна. Мара унсан цогоо. Бас унсан 3-9-2 50 секундын хугацаа үлдсэн байхад бомбо юм чсэн тавьсан. За Зилкенберг шорт дээр нэг хүнтэй очно. Мистер Кап юм байна. За Невс унсан. Сүүлийн тоглогч Зилкенберг ганцаараа үлдсэн смокын дундуур гараад ирснийхэн шууд унгасан. Тоглолтын дооны харьцаа 7-8-аар байраа сулж байна. Oh yeah, you said come a little closer. Come here and I can show you. So I came a little closer. You said I'll show you how to love you, how to love you. Come a little closer. Tell me which way I gotta go. Here and I can show you. Show me everything I need to know. Came a little closer. Tell me which way I gotta go. Show you how to love you. How to love you. I'm reaching over. Tell me which way I gotta go. I got no control. Show me everything I need to know. Reaching over. Tell me which way I gotta go. I got no control. Show me everything I need to know. Into your eyes, I see the color of your soul, and I recognize every single line, every single roadblock. We are two hearts that beat in time, and the towers looking down all night, blocking out the sun that we need. Maybe we can change our stripes and colors. You're the only one I see. And I take it all or nothing at all. Driving through the night till I'm at your door. Go outside, stay up all night. And I take it all or nothing at all. Driving through the night till I'm at your door. Go outside, stay up all night. Sleep through the sunrise. Through hell and back, just to feel the fire. We gon' turn up in this place and come alive. За тоглолтын 2 дахь хагас эхэлж байна. За анхэл opening frag-ыг хийчихэл зүхтчлаа. Лонгоор орж исэн хүн юм байна. Зилкенбергийг.
За энд лонг дээр 4 үзлээд орсон байж байгаа. За скор энд араас нь шортоор дайрцсан. Гараад ирлээ дээ. За буцах замгүй болсон. За шууд машин ган дээр one tap хийгээд ямар гоё буутчихва. Өөрөө ухраад явсан. За Мазаалагийнхан ер нь жоохон хэцүү болсон. За shoulder pick хийгээл мэдээл авсан. Цогоо Нэвс 2 буцаж гарах гайл. За Нэвс ямар ч байсан баруун руу орсон. Скор дахиад нэг скор 2 дахь өмнө. Скоринг quad. Гаргаасангүй. Юу амар буутчихва. Гарбуны раундыг авсан. Толтын тооны ярьсан 8-3. 8-3 гин. За зөрүүлээд харин Мазаалагаас шууд форс хийцэн байгаа л харагдан да. Лонгийн контролыг бол аль хэдийн авцсан. За Зилкенберг скауттай. Бусд нь гар буутай. Тоглолтыг хийж байна. 2 райфл гараад ирсэн. Скор анхил 2 райфлтай. За машин ганыг таглуулсан. Хаана шорт дээр явж байгаа сая буудуулчих шиг боллоо. Голын үнд. За энэ нейдүүд орох юм бол ч та баллахаар байна да. За флаш ороод ирсэн. Задарсан. За тэр нейд нь эхний нейд орж ирээл машин ганыг аваа явчлаа. За смоконд зогсоод идэг. Нэвс өөрөө смокон дээрээ зогсож байгаа л унж. За тэр баруун наранд тойрж байгаад Мара ямар ч байсан орж ирээд унгаас нь Тамирарита. Ай. Бууцсан ч үгүй сая. За скор 2-ыг нь гүцээсэ. Юс 8. За одоо Мазаалагаас бол цэвэр эко раунд орж ирэх байх. За D13 үед гэх юм бол мэдээж Мазаалайтай харьцуулах юм бол харьцангуй залуу тоглогчтой. За Тамирарита шортоор пүүшлээд орсон байж байгаа. За энд гүйцээж чаддаггүй өөрөө араасаа буудуулаад идэг. За энд тест. Өөрөө нэлээд агрессив хийсэн тоглолт нь буруудлаа. За анхилынд. За энэ хүн дээр нь яагаад сая гарч ирчихгүйсэн юм мэдэхгүй. Анхил Нэвсийг унгаасан. 3-9-3. За шортор 2 орно, лонгоор 1 орно. Мистер Кап. За Мара дээр ямар ч үсэн бомбтой тоглож унсан. Машин гараас нь орж иж байгаа. За рейтэд унсан машин ганцаараа үлдлээ дээ. За Мистер Кап нэлээд улаацсан байсан. Шууд өөрөө болж гин. $18. За дабл оп гарч ичэн скор англ 2-оос. $18 дахь раундын импакт плеерээр англ тодорч байна. За скоринг AWP голдоо. Татсан л байгаа дээ. Зилкенберг тэр голын дээр гараад ирсэн. Кросслох юм бол яг л орчих гээд байна да. За нөгөө AWP хаана байгаа юм бэ гэсэн. Шорт руу очсон байгаа юм байна. За буст гараад ирсэн. Сая буугных нь үзүүрийг нь харсан болов англ буудаал алтлаа. Ан шорт AWP-г байрыг нэг алдуулсан. Шортоо эзэлчингүүтээ буцаад голоосоо татаад явцгааж ин Мазаалагийнхан. Лонгоор орох гээд байна уу? 55 секунд үлдсэн байгаа. За лонгийг дахиж эзлэх гээд байх шиг байна да.
Цогоо тэнд зогссон. За Б дээр бол ерөөсөө хүн байхгүй. Б-гийн 2 smoke гээл цаг аваад байгаад харагдана. За Mr. Cap дээр хүмүүс орж ирэх нэ. 3 ч тоглогч орж ирэх гэдэг. Shorter 2 орж ирнэ. За нэг флашн дээр орлоо. За smoke задарсан. Flash задарсангүй. Mr. Cap 2-ыг унгаасан, 3 дахьыг унгаасан. За яста бат зогслоо да. Хүү. За энд гүүс дээр хүн байхгүй гэж бодсон юм билгүй дээ. Тэр чигээрээ гүүж ороод унжаах юм машин ган. Сүүлийн тоглогч Невсэн Ситирээ үсэрсэн байсан. Ганцаараа үлдсэн 10 секунд яаж ч чадахгүй. За ингээд 11-8 болох нь ойлгомжтой болж байна. Дараагийн раундн дээр Мазаалагийнхан эко хийх байхаа. За Невс ямар ч байсан бууга аваад үлдлээ. За эко гэсэн үг юм байна. Олон раунд алдсан учраас нөгөө раунд лоссын бонус мөнгөнд цугларчсан шууд орж байгаа юм байна. За цогоо 15 киллтэй өөрийнхөө талаас бага тэргүүлж байгаа бол D13-аас скор 19 фрагтай, Mr. Cap 17 фрагтай. Тус бага тэргүүлж явна. За өнгөрсөн раундын MVP мэдээж Mr. Cap байлаа. За скоринг AWP дахиад голдохт энэ чи R-ууга 5 бол гүйчлээдээ лонгийн контрол авах гал хамаг байдгаа шидэл орсон. За энэ smoke-ын дунд нь 2 хүн байгаад байгаа. Mr. Cap нэг хүн зөрчсөн. За энэ News шууд smoke-өөр нь зүүж оронгуудаа 2-ыг үнэхээр гоё унгаагаал орлоо. За Английн AWP хамгаалтан дээр гарсан 2-ыг унгаасан. Shorter бол хүн байхгүй байгаад байгаа. За энд цогоо рейтинг унгаасан. Английн triple kill 2-2 дахиад хүн байгаад байгаа. За скор энэ ч пүүшлсэн байгаад байгаа. За зэлхэн бэрхтэйстэй эвгүй байдлаар хаарлаа да. Машин ган Англиг унгаасан. Минут 10 секунд. За бомб лонг дээр унтсан байгаад байгаа юм байна. Скор бол бүр ард нь л гүгээд идэг. За сая хөлийн чимээ сонссон болоо да. Скор нэг буцчихж яснаа. Хөлийн чимээ сонсоо дахиад цаашаа явсан. За энэ лонгоос нь мдэг багт нь 2 тоглогч нар гарлаа да. Бааны OP гээд. За хөдөлгөөн бол сте янзын байлаа сая скор. Зилкенбергийг ордгийн даваан дээр нь унгаалаа. За нэг эсрэг нэг үлдсэн. Скор. Машин ганы эсрэг. За бас сонирхолтой л дүр зураг гарч ирж байна да. Машин ганы үед гэх юм бол за скор ч гэсэн модитой бүх юмтай гал за энэ машин ган зүгээр шууд headshot хийгээл унгаачлаа. 11-9. За Английн Агийн хамгаалтан дээр буудсан буудалтууд болсон. Гоё байлаа сая харахгүй. За тэгээ раунда авсан ч гэсэн мөнгө идэвхтэй болсон байгаа. За энэ лонгийн контролыг бол тэр чирэнгүүгээдсэн. За Зилкенбергийн ч гатаа юм барьсан байгаад байгаа. Таймингийн даасангуудаа за цогоо бүр өөрөө динклүүлж байгаа харагдаж байна. 20 HP-тэй болсон. Дөөр тонол руу өсрээд орсон байж байгаа. 5-9-3 боллоо. Раунд эхэлвүүгүй юу? За Английн AWP дахиад А дээрээ очиод автсан. R-ууга 4 татаад орж ирж штэ. Тамирарита хонгил дотор орцсон Б-гээ ганцаараа хамгаалаад байгаа. За тэр Английн AWP-нд доор дахиад хүн унж байна. За скоринг буст тунгой гараад ирсэн смокоос сэргээсэн. Мара баруунд нь орцсон байгаад идэг. За лонг дээр нэг хүн, шорт дээр 2 хүн мазаалагаас. За смокын дундуур азаа үзэл шүшээд идэг. Гэхдээ зөв газараа буудаад байгаа ч гэсэн арай л амжилтгүй байгаад байна. За молидод хөөсөн сая даймаж авч байгааг нь бол сонсон бах. Марагийн
Толгой дээр нь нээд задарсан. За дараагийн молыг ороод ирсэн. 20 HP-тэй болчлоо бүр. 25 секунд үлдсэн. За эндээсээ А руугаа л орох гэдэг болтой. За унсан мистер кап. За эндээс бууга сэвлэхээс өөр аргагүй болсон. 15 секунд угаасаа цаггүй болсон. Мара машинган 2 өөрөөсдийнхөө АК-га аваад буцлаа да. За ингээд 12-9 болж байна. За Зилкенберг AWP гаргаал ирлээ. Tactical time out D13 багаас орж иж байна. За тэгээд стримээ үзэж байгаа үзэгч та бүхэн subscribe дарж амжаагүй байгаа бол subscribe дараарай. За тэгээд бас like дарж амжаагүй байгаа бол энэхүү видеон дээр шууд амжуултан дээр like дараарай. Манай like хийдтэй байгаа юм бэ. 404 like гинэ. Үнэн үү? 478 like тавьж байгаа юм шүү дээ. 1600 хүн үзэж чинь. За 50% эрцээ бүрдүүлъё залуучуудаа. Like дарцгаагаарай. Ядахта 800 like хэдүүлээ өргөчээ. Энэ стримийн эрцийг энэ дундор хийчихье. За Неус нэлээд хайрхан дөрсөн байсан. Кил их гэж үзсэн. За Анхил энэ ч шорт дээр өөрөө дахиж шүүлдэр бик хийж байгаа л унжаахан шортоор нь тулцсан байсан хүн дээр тэгж гарч ун. За бомбны дунчлаа. Рейт бүр голоор дайрж байгаа дахиад бомбын унгасан. Бэр энэ ч юу вэ? Хаагур орсон байгаа даа. За скоринд 2-9-2 болгосон. Скор өгөх юм бол өөрөө 5 HP-тэй машинган буцаад бүр T-base-ээрээ тойроод Б-ээс орж ирэх юм байна. Бомб нь A-long-ийн гадаа унтсан байгаа. За скор AWP авцсан. Машинган. За тэнд нэг скор буудаал алдлаа. Ямар ч байсан машинганыг харцсан. За Зилкенберг. За яг барьцсан л байна да. За хаста толгоонд нь л шууд ирлээ. Машинган сүүлийн тоглогч ганцаараа үлдсэн байгаа. 2-9-2. За Тамира сая харцсан. Шууд пикли гэж өөрөө бодохгүй байна. За энэ смоклүүчтэй бомбын нөгөө ч буцаад гүйе гэж байгаа юм байна. Бомбын өгсөн. За машинга ямар ч байсан бомба авсан. Өөрт нь 25 секундын хугацаа үлдсэн. Б рүү орох юм бол скорын чинь хамгаална. А руу орох юм бол Тамирарита хамгаална. За машинганы үед ямар шийдвэр гаргах юм бол доо Б-гийн гадныг тоглож байгаад байдаг. За скор дунчиж байгаа юм байна. 13-9 болж байна. За дабл оф Тамирарита скор 2. Дабл оф таагаад. За энэ ч Мазаалайгийнхан мөнгө нь хэцүү болчихжээ. 3400 3900. За манай 50% эрс ерөнхийдөө бол бүрдсэн байх шиг байна оо. За тэгээд лайк дарсан бүх хүмүүстээ маш их баярлалаа. За тэгээд дээрээс нь бас subscribe дарсан хүмүүстээ маш их баярлалаа. Тун утахгүй манай 2 сая төгрөгийн PC setup-ийн контент орно. За гэхдээ эх 7 хоногоос орох байх гэж бодож байна. Ер нь бол өнгөрсөн 7 хоногт орчих байсан боловч манай нөгөө хамтарч байгаа компьютер ландын 29 тоот дээр яг 2 сая төгрөгийн setup дээр оруулах CPU мэн зарагдсан байсан учраас тэр контент нэг жоохон хойшлцсан байсан. За ихтэй бараанууд маань ямар ч үсэн ирсэн байгаа. Тэгээд удахгүй 2 саяын контентоо та бүхэн төргнэ. За эко раунд орж иж байна да. Нэг АК-тай. За Б-гийн хамгаалтан дээр рейт ганцаараа орсон. Голд 2 авч байх юм. Скор AWP-тэй. Нөгөөх нь Тамирарита. За анхил юм биш. Тамирарита анхил 2 гол тулцсан байгаа юм байна. За Xbox дээр гарч ирж исэн тоглогч дээр анхил ханы нэвт буудаад
Унгаа чинь за энэ голдны тоглож үсрээд байгаа Тамираа өөрөө бол мэдсэн. За шууд гарч ирээд унгаасан. За тэр бомб нь Xbox дээр унсан байгаад байдаг. Нэг флаштайл зөрүүлэл бомбо авсан. Нэвс шорт руу гарсан. Дахиад унсан. 50 секундын хугацаа үлдсэн байж байгаа. Хоёр тоглогч Зилкенберг цогоо хоёр үлдсэн. За Зилкенберг одоо хайч гал смокын дунд зогссон л байгаад байна. За энэ сая utility хайгаад яваад байгаа юм болоо. Хүмүүсийн биедээгүүр яваад гарагдсан. Тамира цогог унгасан сүүлийн дов Зилкенбергийн байш тодорхой смок шитсэн голд байгаа гэдэг нь бол ойлгомжтой. За энэ дахиад нэг смок. За энэ акаг л хайгаад исэн юм байна сая. Хан налаад яваад байсан. Араас найл хийдэ ороод ирцээ. Мистер Кап. За Зилкенберг Мистер Капыг унгаасан ч гэсэн зөрүүлээд скор пүүшлж орж байгаад унгааж байна. За ингээд тоглолтын тооны харьцаа 14-9. За одоо бай раунд орж ирсэн 5 АК гарч ирж байна. Мазаалагаас. За энэ хоёр багийн тэгээд хожигдсон баг нь баг одоо тэмцээнийг цааш өндөрлүүлэх боломжгүй л болно доо. Ер нь бол өчигдөр айл айл багууд нь хожигдол авцсан. За Тамирарита голоор шууд пүүшж орсноо. Нэвс дунж байна. Английн AWP гол дээр ер нь бол нэлээд чанга байгаад байсан. За 10-га татсан. D13-ийн. Голдоо нэг тоглогчийг үлдээгээд хоёр тоглогч 10 татаад ороод ирсэн. Тэр шорт руу бүүстж байгаа л харагдана. За английн AWP дахиад нэг шалгалтанд орохондоо ханаа дагаад 3 тоглогч алхаад ороод ирлээ. За харсан. Өө онсонгүй. За смок шисэн смокын дунд нэг тоглогч зогсчлоо. За энэ баг бүүст гарах гэдэг нь да. За тийм байна. Бүүсэлж байгаа дунгааж байна. 4-3. За цогоо тэнцээ скорыг унгаагаад авч байна. Шортоос нь хүн орж ирж байгаа. За шорт дээр бол хүн байхгүй. Ситэд байсан Мистер Кампусын сүүлийн тоглогч Рейт ганцаараа үлдсэн 1-4. За цогоогийн хөлийн чимээ сонсогдоол байна. Голоос нь бас гараад ирсэн. За раунд бол Мазаалагийнхаа авсан 14-10 болох нь ойлгомжтой. За сая цогоог харцсан, унгаасан. Шорт дээр AWP-д тоглогч Мара гарч ирээд Рейтийг унгаасан. За скор 24 фрагтай. Өөрийнхөө талаас бага тэргүүлж байгаа бол 18 гэсэн фрагтай хоёр тоглогч. За энэ цогоо сая бүүстэлж ингээд гэсэн үгүй юм байна. Тэр смокын дунд зогссон байсан тоглогч цогоо өөрөө байсан. За бираш орж иж гинүү да. Дабл офтой. Б дээр гэх юм бол рейт ганцаараа хамгаалж байна. За нэлээд тулцсан л байгаа дараад нь. За рейт дээр туслах хүн одоогийн байдлаар байхгүй. За энэ ч буцаад явсан да. Мазаалагийнхаа. Буцаад А тал руугаа явчихсан. Сая хэрвээ орсон бол Б дотор рейт ганцаараа байлаа. За хамгаалалт long control D13 дээр очсон байгаад байгаа. 2-1-2. За голоо. Флаш тайл цэвэрлсэн. За шортоор орох гээд байгаа юм байна. Мазаалагийнх нь 50 секунд үлдсэн. 4 тоглогч шорт дээр цугларсан. Английн AWP. За тэр хин юм бэ? Тамирарита юм байна. Шорт руу нэлээд л тулцсан л байгаа харагдан та. Шорт дээр 5 хүн тавуулаа ороод ирсэн. За энэ дунд нь нээд задруул тэгэлстэй аимшигтай юм да. За нээд байхгүй юм байна. Смоктэй. За флашууд нь орж ирээд байгаа. Тамира юу хийж гинэ? За флашн дээр яваад орсон анхил
За шортоор орж байгаа Б-ийн хүмүүс бол ерөөсөө хөдөлгөөнд орохгүй л байгаа даа. За одоо бомб тавьсан 10 секунд дуухад ямар ч байсан бомбо тавьж байна. 5 эсрэг 4. За зэнчэн өчөж байгаа юм байна. Сайт руу бол орохгүй гэж шийдэж байгаа юм байна. За рейт цогоо 2. Ямар ч байсан бие биенийг харсан. За Мазаалагийнхаа ааругаа орж бомбо тавьчаад 5 уулаа амьд гараад явчих. Нэг ч оногдоогүй. Бүгд 100 HP-тэй. — 14-11 болж байна. За Мазаалагийн талаас гэх юм бол News 16, за Машинган цогоо 2 18 фрагтай бага тэргүүлж байгаа. Зилкенберг Мара 2 9 фрагтай явж байна. Одоогийн байдлаар. За Б дээр дахиад рейт ганцаараа. Яг нөгөө түрүүний байрал дээр. За өмнөх раундын эхлэл яг л дахиад гарч ирж байна да. За энэ удаа харин буцаад явсангүй лөөр тонолоор яваад байгаа. Скоринг AWP. Хүү. За сая бараг агаар дээр буучуу яа. Ч одоо машинганыг. Унгасан 5 эсрэг 4. За ангилд нэг хүн байгаад байгаа. Зилкенберг Б дээр 2 хүн хамгаалтан дээр орж ирсэн байна. За рейт. За шууд. За араас нь камера бол флаш шидчихсэн юм байна. Гэтэ смоук нь төрүүлээд арилчлаа. Камера буу байхгүй. USB-тэй тоглогч. За цонхон дээрээс нь AWP-ийн нөхөд ороод ирсэн. Орсон. Камера смоук дундуур нь ороод 2 3 тоглолт 4 тоглолтыг өнгөрүүлсэн. Буу олоод авцсан. Камера. За энэ чинь нэгийг унгасан. Одоо энэ чинь амьдрах гад үзээд байдаг. За смоук дундуурчтай нэг тоглолтыг хийж энэ да камера. Зүүнд нь орсон байгаа догш. News унгааж энэ 3 эсрэг 2. За B дээр бомб тавигдсан. Анхил AWP-га болоо шууд сейвлээ гэж байгаа юм байна. Буцаад явсан. Mr. Cap exit frag дээр нь барай зогссон. За 14 гэдэг раундн дээр очичоод D13-ын цаашаа раунда хөдөлгөж чаддгүй. За exit frag-ын дээр байсны ачаар ямар ч үс нэг AK болоод авлаа. Өөрийнхөө бүгд сайжруулсан. За ингээд 14 12. За саяны раундн дээр бол мөнгөө сейвлсэн байсан. Тамирарита гарбуутай хүртэл явж исэн. За одоо бол бай раунд орж ирнэ. За энэ скорын түрүүний баг өсөрж байгаа л бууцсан да. За тийм байна. Машинганыг бүр өсөрж байгаа буутчихж байгаа. Тамирагийн сники тоглолт. За 14 12 болцсон байгаад байдаг. Ганцхан AWP лонгийн контрол дээр алдсан нэ. News нуруугаа харуулсан Пит рүү шууд орсон. Цайрсан байгаа хүмүүс дээр нэгээр солиод авсан. За скор араас нь цэнгэр контейнер дээр байж байгаад хүний давыг бий болгож 4-9-3. За рейт хонгил мөнгөлөө бол тэр чигээр бүр хайцсан биш шүү дээ. Өөрөө голдоо авцсан. Б дотор тоглож байгаа хүн бол ерөөсөө нэг ч байхгүй байна. За Тамирарита гол дээр нь очиод давхаараа авсан. Одоо Б рүүгээл орох байх та. За Тамира Б рүү орж байгаа юм байна. Цонхноос тоглох юм байна. Мазаалагийг үдгээд гэх юм бол тоглолтоо Б рүүгээ хийхээр шийдсэн 4-9-3. Тамирарита. За харсан. За өөрөө харсан ч гэсэн зөрөөд шууд унтсан. За рейт шатаад нэг чимээ гаргасан. Машинган кросс хийсэн. Бомбо тавьсан. 3-9-3. За дахиад нэг хүн кросслж байгаа гарсан. Зилкенберг тэнцээ оногдож байна сая.
За Зилкенберг 18 HP-тэй болоод. За Анхил Зилкенберг хоёрын AWP-ний нэг дуэл нэг иймэрхүү байдлаар харагдаад байгаа да. За хонглоос 2 орж ирэх юм байна. 2 эсрэг 2. Машин дээр нэг хүн байгаа. За унсаа машины хүн ганцаараа үлдсэн цогоо. Хүү скор ч бүр ямар амар буутч. 15-12. За матч point-ыг авсан Мазаалагийнхан мөнгө бол байгаа өөрсөнд нь хангалттай. За скор triple kill хийгээд 294 damage үзүүлсэн. За сая энэ яа түрүүн бас нэг Агийн доороос яг хайрцагны нэг завсраар аимшигтай буудсан. За D13-оос tactical timeout орж иржээ. За 14 гэдэг раундыг авчаад 3 раунд дараалаад алдсан байна. D13-ын. За сая тэгээ дахиад нэг раундыг авч байна. Скор 28 фрагтай болсон шүү дээ. Оо яа. 30 фраг руу төхөж авна. D13 Мазаалай гэдэг энэ тоглолт чинь ер нь бол хэд хэдэн удаал хасах симпл нэмэх скор гинэ. Яа. За. ESL-ийн бүр аимшигтай мессеж энэ төр явуулаад байна шүү. За матч point авсан байгаа залуучууд дабл оп гаргаад ирсэн. Лон контролыг авсан, буудалтай алдсан Зилкенберг. За энэ Бэгийн өнгөл рүү ороод ирсэн. Бэгийн тоглолт орох гэж юм доо. Рейт. За нөгөөх нь скор юм байна. Скор AWP-тэй голоо харсан байгаа юм байна шүү дээ дотроос. За удааширсан тоглолт. За энэ Бэгийн хоёр нь utility-нуудаа нэлээд хэрэглэчүүдээ. За энд нэг smoke байсан тэрийгэ гаргаж ирж байна. За сая бараг л явах гэж юу да. За Бэгийн хонгол дотор 5. D13-аас яг тэгж aggressive push хийсэн хүн бол ерөөсөө байхгүй байгаа даа. За энэ буцаад short дээр за хөлийн жимээ алдсан. Тамирарита сая гарсан үнийг бол сонсон л байх хэвээр. За Тамирчин бүр хаалган дээр нь тулцсан smoke руу н орсон double door дээр л байгаад байна да. Баруун талд нь Зилкенберг голоо татцсан байгаа юм байна. За smoke-ны наанцан Тамира бараг л орлоо доо. За ороогүй юм байна би одоо. Smoke-өр яваад байгаа болохоор орох гэж байна гэж бодсон. За Анхлийн AWP дээр шалгалт орж ирэх нэ. Short-оос за нэг smoke задарсан. За ямар эвгүй маш ичнэ. За Тамирарита машин ганыг унгаасан. Агийн рамп дээр 3 тоглогч байгаад байгаа. За Мистер Кап нэг унгаад scoring AWP тэнд дахиад нэг унгааж байна. За Зилкенберг ганцаараа үлдсэн. 1-3. За энд ямар ч ус улаацсан байсан Англиг унгаагаад 1-2 болгосон. Тамирарита рейт 2 бомб шорт дээр унсан. Цаггүй болцсон. За. 16-12. D13-ын 2-0 доод гараад ирж байгаа юм байна. За ингээд Мазаалагийнхан өчигдөр таялууд хожигдсон. Өнөөдөр D13 хожигдоод ямар ч байсан 2 хожигдолтой боллоо. За D13 үед гэх юм бол өчигдөр Camel Riders нэг хожигдсон. За өнөөдөр Мазаалаг хожсноор 1-1 болж байна. За маргааш D13-ийн таялуутай тоглоно. Маргааш D13-ийн таялуутай тоглолт бас сонирхолтой тоглолт гарах бах. Тэр тоглолт нь оройны 5:30-аас байсан санагдаж байна. За тэгээд маргаашийн тоглолтоор эргээд уулзцгаая залуучуудаа. Маргааш 2 цагаас Tiger манай юуны эсрэг тоглоно. Lucid Dream-ийн эсрэг тоглоно. За тэгээд D13-ийн маань таялуугийн эсрэг тоглоно. За тэгээд өнөөдрийн стримтэй хамт байсан эрхэм мөндөд үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Өдөр 2 цагаас ямар ч үсэн хэдүүлээ тун гой тоглолтуудыг манай Tiger-ийн VG Gaming-тэй маш ойрхон гой тоглолтыг хийж үнэхээр нүд хожирсан гой тоглолтыг үзүүлээ. За тэгээд сая D13 гэсэн Мазаалай 2 багууд маань хоорондоо тоглолоо. За маргааш 2 цаг болон орой 5:30-аас дараагийн тоглолтоор эргээд уулзцгаая.
Окей. За тэгээд үзсэн та бүхэнд бүгдээрэнд маш баярлалаа. Гарахаас өмнө та бүхэн лайканыг дараарай. За тэгээд хэрвээ subscribe хийж амжаагүй байгаа бол subscribe хийгээрэй. Тэгээд бүгдээрэнд амжилт хүсье. Бүгдээрээ үдшийг ая тухтай сайхан өнгөрүүлцгээгээрэй. За тэгээд үзэгч олон та бүхэн минь бүгдээрээ эрүүл сарвал байх болтугай.